Billie Eilish гэж юм бэ? Яагаад дэлхийний түүнийг шүтэн биших болов? Зүрх сэтгэлийн догдлуулам гайхалтай сайхан үхтэй дуунуудыг зохиоч, уянгалах хоолоогоор дуулж чаддаг бяцхан охин бол Billie Eilish. Түүний дуунуудыг хүмүүс сонсож мэдрэх дуртайч. Түүний намтлыг төдийлөн сайн мэддэггүй. Тэр таны төсөөлж байгаа ердийн нэг өсөр насны поп-от биш. Түүний жинхэнэ нэрийг Billie Eilish Pirate O'Connell гэдэг. 12 дугаар сард дөнгөж 17 нас хүрсэн Billie өнөөдөр Instagram дээр бараг 24 сая дагагчтай болж, уран бүтээлүүд нь Spotify стриминг тавцан дээр нийт альбом хандлт авч, тоглолтуудынх нь тасалбар үргэлж sold out гэсэн бичгтэй байдаг болж, энэ оны хамгийн өндөр хүлээлттэй сонгийн эзэн Billie Eilish гэж хэн болох, яагаад өсөр насны охиныг үе тэнгийнхэн төдийг үе насанд хүрэгчдээс эхлээд дэлхийн хэмжээний одууд хүртэл шүтэн бишиж байгааг тодруулахаа шийдлээ. Billie Eilish нь өөрийн анхны дуу болох Awesome Nice хэмээх дуугаараа маш их нэр хүндийг олсон төдийг үе түүний дуу хоолой завгарлах хувцсалт нь олны таашаалыг хүртэж байсан. Настада найрал дууны багт мөртгүүлж 11 настагаас эхэлж дууны ая зөхөж бүгд бичиж эхэлжээ. Түүний ах Финнес О'Коннелл нь түүнийг дуу зохиоход хамгийн их нөлөө үзүүлсэн хүн гэдэг ба дуунуудад нь ч их тусалдаг. Үүнээс хойш 15 настай айслаг дуучин Don't Smile Let Me нэртэй мини цомог гаргаж хөгжмийн ертөнцийн нөлөө бүхий Interscope дуу бичлэгийн компани гэрээг өөрийн болгож чадсан байдаг. The same things I did. Copycat trying to cut my manner. Watch your back when you can't watch mine. Copycat trying to cut my glimmer. That's so sad when you can't have mine. Watch my heart burn with the fire that you started in me. But I'll never let you burn to put it түүний дуу хоолойг андуурах боломжгүй. Зөөлөн атлаа, гүн гүнзгий хоолоогоор, меланхолик, мөрөөдөнтхий, готик гүн гайстай дуунуудыг дуусаар шүтэн бишрэгчдийн аримтай болжээ. Billie Eilish-ийн бүлгүүдэд хагас өнгөд, зөөлөн аялгау, айц төрүүлэн шинээр агуулдаг. Дууныхан шүлгүүд тусдаа хэлэлцэх сэдв болно. Учинтай түүний дуунуудаас хизээч унган багын гээгэн хайр тухай бол сонсохгүй. Харин айц, шанал, өнөг, түүний харанхуй тухай зүрх зүсэн текстүүд таны сэтгэлд хоногш болно. Тэр хинтэй ч адилгүй. Billie Eilish барууны хөгжмийн ертөнцийн олоодын дунд сүгэмэл дэлгэрсэн секси дүр төрхийн бүтээх гэж хизээч оролдож байгаагүй. Уран бүтээлээс нь гадна түүний хинтэй ч адилгүй төрх бие авчаа байдал нь анхаарал татдаг. Дуучны эшүүд загвартай шуудамид хувцснууд, өнг өнгийн үс, чихэв цүргэн видео клипнүүд,
нэгэн хэвэн уран бүтээлчд ижил төстэй уран бүтээлээр дүүрсэн шоу бизнес хөгжмийн салбарын эсрэг хийж буй бослог болж байгаа гэж хэлж байна. Ямартай ч нэгэн цагт Lana Del Rey шин цагийн Америк дуучин хэмээн нэрлэгдэж байсан шиг Billie Eilish орчин цагийн хөгжмийн ертөнцийн гол үлдэгдэл болж байна. Гэхдээ энэ удаад Lana Del Rey нэрийн хуудас болсон 1950-1960 оны соёл Америк мөрөөдөл Billie Eilish хар дарсан зүйл мелахойл гүүр амьсгалаар солигдож эхэллээ. What do you want from me? Why don't you run from me? What are you wondering? What do you know? Why aren't you scared of me? Why do you care for me? When we all fall asleep, where do we go? Come here. Say it, spit it out. What is it exactly? Your pain is the amount cleaning you out. Am I satisfactory? I owe God to sell my soul. Cause I can't say no, no, I can't say no. Then my limbs are frozen.